За өнөөдөр улсын 2 дугаар төвөмлөг бол үйлчлүүлэгчгүй аюулгүй байдлын өдөрлөгөө өнөөдөр 9 сарын 17-нд тэмдэглэж байна. 2019 оноос хойш энэ өдөрлөгийг бол тэмдэглэж эхэлсэн. За энэ жилийн ураа нь болохоор нэраа болон хүүхдийн тусламж үйлчлэгийн чанар аюулгүй байдлын төлөө. Тэгээд энэ одоо хүүхдийн одоо нэраа үеийн тусламж ихний 9 сарын сар хүртэлх одоо тэрний тусламж үйлчлэгээ болон хүүхдийн тусламж үйлчлэгээн дээр бид нар хэрхэн одоо чанартай болон аюулгүй тусламж үйлчлэгээ үзүүлэх үү гэдэг талаар ард иргэдэд болон эмнэлгийн ажилчдаа өнөөдөр өдөрлөг зохион байгуулад явж байна. За улсын 2 дугаар төвөмлөгийн хувьд бол хүүхдийн тасагтай маань 35 ортой хүүхдийн тасагтай байдаг. Тэгээд энэ хүүхдийн тасаг маань манай дээр бол одоо төрөлцсөн нарийн мэргэжлийн бас хүүхдийн эмчнэртэй, хүүхдийн эмнэлэгтэй бас шүдний эмчтэй, тэгэхээр энэ хүүхдийн шүдний онцлогоо, эмчилгээ болон бусад тусламж үйлчлэгийг бас үзүүлдэг. Бас нэг онцлог давуу тал байгаа. PET-CT гэж манай дээр байдаг. Тэгээд тэр хүүхдийн бас одоо хавдрын үеийн онцлогоо эмчилгээг манай дээр унтуулгатай хийгдэж байна. MRI CT-д ороход унтуулгатай MRI CT шинжилгээнүүдийг бас манай улсын 2 дугаар төвөмлөг дээр хийгдэж байгаа. Ер нь хүүхдийн мэс заслаас бусад тусламж үйлчлэгийг бол энэ хийгдэж явж байгаа. Мэдээж энэ үйлчлүүлэгч аюулгүй байдал бол хамгийн том чухал асуудал тийм ээ. Бид нар бас нөгөө гүйцэтгэлийн санхүүжилт орсноос хойш бол ер нь чанар аюулгүй байдал гэдэг зүйлүүд ерөнхийдөө байнга яригдаж явдаг. Энэ одоо эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн бас нэг шалгуур үзүүлэлтүүд бас л чанарын шалгуур үзүүлэлтүүд байгаа шүү дээ. Үйлчлүүлэгчийн аюулгүй байдал гэдэг тал дээр бол байнгын одоо сургалт, сурчлагаа, зөвлөмжүүд, өдөрлгүүдийг бол энэ манай чанар аюулгүй байдлын албанаас болон сургалтын албанаас зохион байгуулж явж ирсэн. Улирлийн чанартай одоо амьсгалын замын угрөвсөлд өвчин, бэртэл гэмтэл тийм ээ. Бэлслийн тусламжлага за өнөөдөр бол одоо энэ хүүхдүүдийн талаар явж байна. Тэгэхээр тухайн улирлаа цаг үедээ ингээд нийцсэн өдөрлгүүдийг бол сардаа ч юм уу 2 сардаа нэг удаа юм өдөрлгүүд юм хэлээ тогтмол яваад хэвссэн байна.